Сайн бац өнөгдөгчтэй өнөөдөр юм бэлгээл. King миний орд байна өнөөдөр юм бэлгээд. King маань орж ирнэ. Би өөрөө цагаан хэрэгтэй. Манай King гэсэн чинь хараа нөөр мөл няц вэ. За, ер нь дараагийнхаа бэлгээс ер нь скинээ сольж магадгүй. За, айгуу creative party дээр нэр дараа штэ. Би ч амтлаа явуулчих заяа. Тэгээд ядлаа. Тэгээд тээ яха. Тэ. Аа, хоёрын эсрэг хоёр. Мөн биш. Да, гоо гнац юу хийх вэ? Бодог бодог. Яасы. Наад юу хийх вэ? Аа, яасан. Заа, яа. Ойлгүй дээ тооч тавьж байгаа ч тий. За, за. За. Чи орж ирсэн биз дээ? Аа, тий, тий, ингэж орж байгаа юм уу? За, амжилт. Ой, чи нэг эсрэг хоёрлох юм а болохгүй шүү дээ. Хоёр бэкэн зөө. Юу нэг би чамтай адилхан ийм их скинд болж тийм юм шиг. Яадаж би яадаж арьсныхаа өнгийг арьс шиг болгоё. Яасан хачин зөгт юм бэ? Тийм аа. За за амжилт. Тэгээд айрон аа. Юу лээ? А ид чи нөө нэг айтэм болдог тий. За наа чи нөө гой мөгөөд өгдөг үз бас. Их айроо өгдөг. Дай ти бедвар сонгоо хийх хэрэгтэй. За, энэ юм байхгүй нь. За, зөвнөдөл. За, нэг шиг ингээд. What the fuck? А хайц заавал аваад байх хэрэг байхгүй тий. А хайц нэг байхгүй. Сайжруулаад. Энэ юу бэлээ байдг үлдсэн юм уу? За, энэ нэг зүйлээ аа, энэ ч бас ч болоо. Чи шууд гоц өмсөөлөө. Явлаа. Энэ тайгер аа шүү. За энэ ч нэс юм апгрейд бай. Аа. Наад хүмүүс ч юм өөр төс сонгоцтой гэсэн юм. Аа энэ жижиг гоотойгоо амар сайн. За хэлж шүү. Аа яри жирэхгүй мөд одоо. Оц авчих яв. Оцгой гис авчих. Байтал. Яа чи биний сэлэм яга өөрчлөгдсөн гоо. Яа гэвэл би бүр бэдураас тоглоаг бүр аим удаччихэ. Хин бэ? Аа, маа найз салгач байж байна. Намаг жанатан дээр салгач. За. Салгах салгах болч байна. За, унаш ой. Нас. Үсэн саа дагаа юу? Тэж би блок авати, блок авати. Бум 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 бум. Би блок авах шүү. Би нэг хитэн маса өөртөө авахгүй бол. Ой, чи яа. Уу, чи нэг Ба чи нэг юм аа нэ. Йо тэр бэд дээр яарай. Давай гуй. Йо. Эмрал тас яах вэ? Шууд шууд голоо. Уртаа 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 яарай. Оо би бүр амар гой юм. Чи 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 уртаа ин ин. Чи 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 өөр хамт явал та хамт яв хамт. Чи энэ наа. Ажи чи тайх уу чи. Таа. Өөр хүний дэрийг өөр үрээдэг. Ач хойл юм гэж. Өөр үрээдэг. Go! Мирай, чай! Хатсад! Мирай! Зодгээс орын, нэрдгээс орын, нэрдгээс орын, нэрдгээс За, түргүйлэн зо Гүүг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 үү
Одоо энэ удаа чи юу над руу явуулчих. Болохгүй чи бүтөө плейтэл талаад яах юм. Вэж ана манаха за. За юу тайбай юу л да. За плейтэл талаа юу тэлээ дарах үлээ. Классик дарах юм уу? Ага. Байж. За байж. Lucky block нөгөө double stair нэрч. Lucky block дээр дарах юм уу? Lucky block нь double sock. Lucky block талаач. Яа гэх болох вэ? Чи дарах юм уу? А чи дарах штэ нэг чи. А чи. Чи штэ. Гоор дарах юм дий. Наа та надад л. Тэр юу гэнэ үү? Бэтэрс нэвс гэнэ үү? А энэ гоё сэлэм сэлмийн яаж скинтэй болд юм бол? Тэ. Гоо бэ чи та бэ? Бэтэрс тэл зөө. Яа жаа энэ гэдгүй. Маас энэ.
энэ гой Lucky Crest гэж байна. Тэр өнөө шифтад их юм байна. А тэр өнөө шифтад их юм байна. За ийм балгаа байна. Эм байх уу? За юу юм? За ийм нэг бүж юм. Фуу энэ хүн мөн юм. За эхэлчихэ шүү, эхэлчихэ шүү. За амжилт. Lucky block. За манайха амжилт. За энд ингээд зөндөө олон баг байна. Хэдэн баг байна? 1 2 А 8 байгаа юм. Хоёулаа хамт 1 баг үзтээ. Тийм тийм. Оо баг. За за зарим багууд бас 1 1 хүн байгаа юм байна. А заминуудынх нь ороод ирэх 2 хүн. Амжилт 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 амжилт. Нэг айрон блок контролч нэг юм байдаг юм байна. Тийчээ дээ. Дайна. Яри би чи оп чи штэ нэг тий. Shot block. Block off чи дээ. За дахиад нэг хитэн блок. Тийм шүү. Тийм шүү. За. Та чинь үлэхгүй л тий. Оо за. Ямар сэник хитэн бэ? Та сан чи яваа. Ата нос бага байна. Тэгэл ингэ дууссан. Аа, тааш. Нос дуусчлаа гээ хилээд ах чи чи. Чи чи хөгжилж байгаа юм. За, тэг. Чи чи нос авсан юм уу? Нос авсан юм уу? Аваагүй. Чи урд байна. Оо би аваагүй штэ. Бац бац. Оо, бүтлгүй юм бай яасан. Аа, та гоочтой. Би энэ сэлмээ өлчилч ёо. За. Өө ин доор арда хүн биш үү? Үгүй бэ. Наа чи доорч хүн байна, хүн байна. Надаа бүр амар их юу байгаад байна. Аа, айлон байна. Ата ирсэн шүү, ирсэн, ирсэн. Яа, аа. Оо, гацсан бай. Найс, найс, найс. Зүгүр, зүгүр. Чил мундаг. Биш үү? За, фул. Чи надаа айлон үү? Та би өөрөө өөртөө юмнууд авчихъя. Шууд айлон юм аваад. Намаг байрч, намаг байрч. Хаа туу айги. Оо, наа чи юу ч биш шүү дээ. Ирхэл наа дуудаа. За нэш нэш яа гэдэг. Пу яагаад наа? Яагаад наа? Аа чи бүр хоёлыг нь холоос бүр занчлаа. Ер нь бодоос хоёлыг нэг орооч болохоор жоохон ч болохгүй. Хамгаал л даа. Цараа хамгаалах гэсэн нэгээрээ би ухчихлээ. Манайх удаан тийш шүү баг. Би гацчих салчих. Оо шат. Алцсан уу? Оо би эвдэгтэй. А би арай өгөөгүй наа. Йоо чи чи ямар гондын бэ? Би шаара. Оо наа нэг амар хачин. Банана явуулчихлаа. Оо хоёр хүн ирж байна ой. Сүлтэй. Би очичихээ, очичихээ. Би очичихээ. Би шаагараа очиж очиж өгнө. Ой, наач чи ой. Яг аа юу батаа мэ. Батаарай. Йоо баяста. Намаг хүсэж үгүй баярлалаа. Яа, бүр хаанаас харваад байгаа юм бэ? Харваад байгаа юм ээ. Үгүй аа за, би зөв зөндөө юм болчих. Аа. За яа. За, нэг хит блок хийчихээ. Гэрнэл хит блок. За. Энд ч үгүй дүүртэл нь болгочих. За, дахин болчих. За, одоо ой ой ой. Чиис юм уу? Ой, хөө илчлээ. Оо, lucky block. Юу вэ? Ой, миний нэрсэн нэрсэн би хүчлээ. Надаа нэг талах хүчлээ. За. Энтээ. Цок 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 цок. Даймдын аваад цухтаасан шүү, цухтаасан шүү. Хөөч. Амар том lucky block гараад ирсэн гэний хаана. За, тэр их ч мэдээд явах тий.
чи ганцаараа тултаад их юм чи чуд. Ганцаар болохгүй. Амиа ботсоор, ботсон бэ. Хөөхгүй дээ. А би ч нэрэ. Хитүүлээ юу? А тийм. За, ер нь бол юу гэсэн үү? За, money interest их болдог болох ч юм уу? Ер нь бол. За, армраа шууд. А солиод. Энэ надад нэг талхан өгчлөө. Оо, талхаар зодтой юм байна. Зогш. Надад нэг амар хачин юм өгчлөө. Энэ яа гэмбол? За, нёгийг хэрэглэчи. Ёо, нёгийг хэрэглэнэ гэж байгаа бүгдийг нэглэе ажлаа. Үй, чи юу ааш? Битгүй амар хачин юм авсан. Тэгээд өөрөө юу гэдгийг ч битгүй яваад. А энэ тли айл явцсан юм биш та. Хойш шууд орё. Я всё. Ата байг хэрэгтэй. Яа, бүр ном сумтай амт хэцүү маа бүр холоос тариад байгаа. За, эсвэл энэ чи ном сумтай тариад байгаа мó? Яа. Хэм байсан. Хойш асахын энэ ордон маягийн бэлч. Ордон маягийн бэлч наа. Агүй нүгүй. Үй, баг эсвэл. Оо, юу вэ? Скелетонод. Ой, юу, надад нэг гэдэг. А, гуу гуу, а, гэдэг онд энэ дөө. Оо ёо брэ. Яа алцсан? Яа юу гаргаад на энэ? Яад гин үү? Наач удаа дээр гараад хойлоод тань болчихно аа. Хамаа яах гэж байгаа? Чи яах гэж байгаа? Пат пат пат. Одоо би сум авцсан зөө. Ном сумтай. Ном сум. Би яах вэ? Тэр дээрээс унгаад чи унгаад чи унгаад чи. Алаа. Би хурдаараа гээ дээрээ. Аа алцсан алцсан. Оо. Манай хорыг яг хөвчихсэн байна. Газ энийг нь янзлаарай. Энд оо, лаки блок. Мэдээж мэдээний явчих. Оо, хоёр байна, хоёр байна. Өө, бүр 3 4 байна. Өө, бүр зөндөө их хараад илтээ. Надад ийм сүг хөгцөн. Надад ийм юм хэлсэн. Оо, газар хамгаалъя, ороо хамгаалъя. Юу? Тэр яах вэ? Ороо хамгаал. Энэ бүр гал мал юу вэ? Яагаад гом би? Энэ гал гараадах юм ой. Ой. What? Галаа яаж унтраад юм? Чи нэг газ ус аваадах та. Ус авч болохгүй юм уу гэдэг. Ус авч болдгоо илүү. Ата рейд тэгэр юм шүү. Ата рейд тэгэр юм шүү. Чи яах вэ? Аа энэ маа тэг юм хүү байгаад энэ ой. За за за. Наа миний сэлэм яач ва. Унаа яач. Оо би алдахгүй. Оо но хүүхдэн шүү би. Нама телепорт болоод чиклээ. Яа. Мана сайд болохгүй. Би хүүхдэн. Оо би хүүхдлээ бүр. Чи л одоо амьд үлдэхгүй бол яа нэгийг ядаж алчих байха. Оо. Оо наа. Оо заац. Плейг энэ дээр алчих юу. Оо аа болж юм болж байна. Өгтэн гоё амар лаки блокийн ингээд нонголохсоо амар гоё гоё сэлэн мөгцсөн сая. Эхлээд шууд өөрөө хамгаалч чи ер нь бол. Эхлээд шууд ороо хамгаалахгүй бол барахгүй мэн. Эндэр чи бүр амар гоё. Гоё байж байгаа юм чи лобби дараах юм. Лобби даралцаас би чсэн лобби дарал. Чи дараа хийггүй. Мэжик гитэс үдё. Би чсэн дараа тэгээд хоёул хамт тэгээд товж болно шүү дээ. Хамт. Гитээс өгөхгүй бол миний гит арай дэндээ суугаа мэ. Юу ятин гит гэж бас. Би ч юм бүхнтэй сайн мэддэг шүү. За, энд бол нэг battle pass. Аа, battle pass нөө энэ нэг юунууд юм бэ? Аа, quest-уд гэх юм уу да, тий. Аа, тэгэл за нэг armor, за armor доо нэг юм хэд юм л өгөх юм аа. За, repair, just have. Энийг сайн мэддэг. Brick. А за 3 ор эвдлээд 8000 юм авах гинэ. 8000. Тө 8000 гэдэг чинь юм нэг. За тэгэхээр 3 ор эвдлчихээ заяо. 3 ор эвдлээд
Дээл. Энийг энийг сайлахгүй наа. За чи хаа нэ? На King. Хай. Хай King. За тах. За дали дали. Энэ удаад яах юм? Классик талчих зүгээр. Энэ удаад. Классик дабл. За. За амжилт. Одоо би 2 ор өвдөөд нэг гой кус бийлүүлээд тэгээд юм аа. Battle Pass. За өөр ч ямар юу вэ? А мэр спинт 90 а 90 эмрал эмрал эмралтар эмралтар юм хийх юм шиг байна одоо юм ахвал юм шиг шүү дээ. Тэгэхээр тэд өдрийг биелүүлээд ер нь бол гоо гоо юмудаа аваад авчийн. Тийм мэдээж. За плагсруу бичлэг бол одоо мэлээ жоохон орохгүй жоохон өөл тоглоом тоглоно. Секенц олцсон. Болгоо. Дараагийн хэсэг квиз дараа. За. За, пүү амар олон. Энд бас дахиад 8 уу? Тийм ээ, 8 уу. Тэгэхээр 8-аас нэг чадвал хоёр орол чадвал уснаа. Шууд шууд мөнгөө аваад тэгээд аа шууд ноос аваад өг ноос гинэ блок аваад блокроо. Шууд тийм хажуутлын айлыг үчгүй. I don't think you should have to. Арцаа альтээ. Арцаа. Игээс эвдлэхээс эвдл. Аа, эвдлэхэд ойрхон байсан шүү. Эвдлэхэд ойрхон байсан шүү. Шууд очивол болж аавал. Шууд очиод нэг жоох л эвдлэл чи одоо. Ноо, ноо, бүр цаа заслаа. Аа, ноо, ноо, гэс араа. Наа чи бүр хамгаалаа. Орын жоох зөгч. Оо яваа. Яг чиний наалгад өгсөн. Өчи яаж ороо жоохон цогцохгүй. Ой, би бэлтгэж чи орон дэл цогц. Оо, бэ чи нөө би унтсан. Гэлцээ. Гү би ороо эмдэл чадахгүй байна. Чи ороо эмдэлтээ. Йоо, би бүр амар өөлөө сандраад. Устгацсан шүү. Орын нөө. Оо, зөө байна. Гай ял. Одоо өөртөө орыг хамгаалъя. Ой, гэлцээ. Чадвал гэлс 40 цус олъё. Би ямар ч зүйл. Гэлсэрэ. Ой, гэлсэхгүй болж. А тэгээд яг алхтаа бэлдээр имлдээрээ. За 40 гоо. Тэгээд надад гоо юм аяахгүй ч тийм. За одоо зүгэл. Би яг ч тэлсээ бид тий. Чи аяла авал чи хоёлоо ингээд нэг аялоны нэг нэгдээ энэ шууд авчин. Нёгийг чи авал надад засаа өгнө. Хамт төгчтэй. Юу нь бол би нэг. Хоёлоо шууд бүр амар уулж байгаа бүр төмөр юм юу юм атаа. Ухчи. Чад. Шашад идрүүд л. Ойлын лон бол одоо ирэхгүй л энэ. Говц эхлээд ихлээд говцуудаа болгоч яадаж. За, говц авъя. Говц оо нэ. Говц байхгүй байна. Аа, энэ шүү. Говц байхгүй нэг дуулаад гэдэг шүү. За. За, одоо илгээр нь шууд. За, одоо чи өөл авчвал байгаа л гэдэг чи өөр юу гэдэг лээ. Аа, ном сум шүү дээ. Ном сум гэдэг авчиж. 24 юм шүү. 6 гэж. Одоо баттай авч. За одоо хитэд сум. Аа юу гэж байх шүү. Бишкет байж мэд чи. Үсээ. Очсон шүү бид нэр. Нёгийг алдсан. Нөгөөдг нь алдсан. Найс. Let's go. Easy. Аа. За энэ айлын блокуудаа эвдлчихэ. Та нэг ороо одоо эвдлээ. Одоо дахиад нэг ороо эвдлчихвэл би оо чи эвдлээ, би эвдлээ. Би. А тэгвэл чи нэрээ би чи хоёрыг тааж эвдлэх юм байна. Оо би ямар ч юм.
20 table 8 diamond даа нэг энэ table янзлахал юм байна л да яг. Наа наадхныхаа юмнуудыг ухаа яж байгаа юм. Chest business-д гой мэдс мэд макс магадгүй шүү дээ. Энд да зам. За энэ ч чи юу upgrade гэж болох юм. Номсон. За ийм номсонтай болж бас болох юм зэрэг. Энэ хадгалтын манай хадгалтын баг байсан шүү дээ. За. Ань суух баг байсан. Бид яаж болох зүгээр ингийн байна. Мэдээж шууд юуны ирэлт явлаа. Юу? Diamond уу? Emerald. Аа, Emerald уу? За, окей. Ойлтой. Ой, юу аа? Хойло бүр амар гоё наа хэлэж юм болглаа тий. За. За. За одоо хэдэн блок аваад явлаа. За за ер нь бол гоё эхэлж байна, гоё эхэлж байна, гоё эхэлж байна. Нуусаарэ. Яа ч ёо ёо. Наа ч айд ол юм байна л та гэдэг. Эй, Брайдомайдан, юу л даймд эгөөгө эмералд хийлэлт галлаа амлалаа гэсэн. Чаддгүй шүү. Ансан, нэг онсон. А, дахиад нэг онсон. Оо, би өөрөө унлаа ингэж хийж. Хийж. Э. Э, мэ. Мо. Оо, амар онсоо. За, жоохон асуудал гараад байна шүү. Одоо энэ бүр хоёулыг нь холоос нугаад байна шүү. Юу, diamond armor-тай бачка үлдээ лүү? Аа. За, урдуур хан тавьчихсан шүү. Хайгу, хайгу. Аа. Аа наа. Яа. Арм даймд армалтай шүү, тэ? А тийм байна. Тэгээд энэ өөр нэг өөр хөө. Ам бай тавьсан дээ. За, явлаа явлаа шүү, баялдаа. А энэ айлоно сум энэ авчихъя. Пүү, энэ юу вэ? 30 амралтай буу авч болох юм биш. Э? Буу, хэр наанаас наа дотолч юм байна. Миний надад тол байна. Шинэхтэл байна уу? 30 эмрэл таах уу? Аа, над дээр сая бүр 30 эмрэл дээр буу авч болно гэсэн. Эмэр. Гясох. Гясох, гясох. Эний ч үйл нь алах гоё юм өгд юм. Гоё юм өгд юм. Ямаас гоё юм юм аа. Гоё юм. Гейм юм тий. Юу энэ ч юм. Гоё мөхөөлгүүд ажиллаж. Аа, өгж дээ тийм. 3 жим өгч дээ. За. Аа, энэ төрөх хугацаа энэ дээр гард юм байна. Одоо нэг Аа, тэр нэг Джими хамгаалдаг. Джими төлдөг газрыг хамгаалдаг нэг бачкан. 1 минутын төлдөг юм ярина. За, эхлэе зөө. Аа, мөнгө энэ төр их олдог болох чи. За, тэгээд үлдснээр нь. Аа, үлдснээр нь. Аа, байтам уу? Ата Петро ирээрээ таймд уу? Хөлтөө дээрч шүү. Манай гэлдүү юу? Манай гэлдүү чи. Илэхгүй л харагдчих шиг байна да. Манай төлөв юу вэ? Аа, яаж вэ? Бэж тэгвэл. Аа, ама ачаас та уртаач тий. Ой. Яа, энэ амар юм бэ? Яхо, тай бэра бүх цаасаар юм авчих. Эф. За сэлмэс сайжруулаад. А тий эдэв шít. Ой. Тий эдэв шít. Ой. Атал тавыг авч байгаа зү. Яг ирэх замд нь. Ирэх замд нь галаар ингээ газар унгаач зү. Миний бодол. Энэ бүр ядрагт юм би. Ядрагт их. Юу, онц. Тэ онц. Яа.
Аятан шууд байлцлаа. Чи аюуд нь натхав юу? Би энэ нэг яг энийг унгаах чадах ингээд юм бэлдсэн баахгүй амир үнтэй. Үнтэй ид бэлдсэн баахгүй. Заа, солоос ингэж ингэж аалан ч гэж байхгүй дээ. Амир унах юм аа. Өөрөч амир болох юм да. Оо тэгсэн нь сайн болсон гоо. Оо. За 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 гайгүй гайгүй зүү. За чи шууд яв. Яв яв яв. Шууд яв. Баяртай ата. Явууч. Бай чи үгүй үгүй тэрээ болоо шүү. Бохоорой. Зүгэл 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 зүгэл. Ирэх үү ирэх үү дайлтаа гэхгүй юу. No, please. Diamond are my guy. Diamond are. Oh, you are talking shit. А тийм ээ. Тийм ээ. Яа, ашгүй дэ, тийм ээ л үгүй. Явчиж. Тойлонд нь одоо ашгүй тий болохгүй. Би бүр амар амар юм уу. Эх тийм ээ супер яриллаа. Мэч. Отон ноос байгаа юу? Надаа юу? Ноос 62 байна. Тэгэж би энэ геймрэ нөө нэг очоод юу газар мацартаа юм янзлуулчих. Аа мөнгө ихийг олдог болох ч хөө эсвэл юу? Аа мөнгө их олох тусмаа нэр эмералд гарч ирдэг болж штэ ш. Тэгсэн юм. Аа. Аа байхлаа ш. За за. Ой тийш. Юу нэ гейм олвол надаа энэ юу яаж юм аа тий. Хайж болд юм уу? Аа. Майнкрафт чи юу дээр татсан юм? Юу юм явчих шүү. Наш наш наш. За за зүйл хэлээ. Юу юм явчих, юу юм явчих. Хайж биш тааж. Хайж биш тааж. Яаж гэнэ? Би тэ хамаагүй хурдангүүрээ. Ой, хараа ингэж байгаа л биш бол болоо явуулж таасан. Яа, ингээл хайран юм надаа бодох байсан биз дээ. Ой. Ой. Гэс гэс гэс. Оо, нурацсан байна шүү дээ гэсэн. Аа, би. Наад гэж нурацсан байгаа баг. Адилхан. Эний нураагагүй юм. Дээл. Юу лепэт. Нураагагүй. Тийм биш дээ гэс блэд. Оцсон. Орой маань нурацсан. Энэ юу кэнди гинүү? Үгүйрээ! Зас гуй гуй юура. Чүм намаг хай явчих юм тэгээд. Би бүр амир тээв яж шт. Гэснээ. Фуй. Анах нь үн байж чуд үй. Би буцлаа. Би цэ буцсаж гинүү хас. Зас би чугасаа я буцах дандаа юм олон юм авал юм. Чи яаж телефонтлаад байгаа? Бигэд ав. Юу дэлэ дарга нэ? Зи. Би. Адас. Амба дайж шүү. Нам сүм бэрсэн юм кай ирсэ. Хана сана сана. А тийм бащт. Нөө е э. Өө миний сум оч. Пүү надаа яам чи юм бэ нэ? Ох, чим бүр хог дэрүүнэ. Ой, нэ, эдрой. Яна, яна. Ой, ирээ. Ий, бэна, бэн, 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 бэн. Оо, энэ хоёр дэг үзэх ахгүй. Ее. Ачаа яваад өчлөө. Зөндөө юмтэй байсан шүү дээ сая. Зөндөө юм бэлтээ. Шууд. За, одоо зүгээр шууд дайли, дайли. Шууд дайрсан, дайрсан, дайрсан. Ярим би. Онд гацсан уу? Оо, хаа чатаагүй байна. Унгаа, унгаа, унгаах шул. Оо, чадахгүй байна. Унгаах шул. Юу? Яа, унтсан уу? Унаагүй байна. Унаагүй, унаагүй, унаагүй. Яасан? Үгүй ээ, зөв шууд, шууд яваа, шууд яваа. Инглээ бай. Оо, яж яах вэ? Нэг их цаас. Ээ, наа унгаа. Оо намайг яа энэ унтдгүй байхтай юу? Яаж чадгаа л хөөе. Ээ би унахгүй юм уу? Яа, хойлонд бүр амар том тэг болчлоо. За, ингээд одоо үйл ийм. Зүгээр амьдэрч байгаа юм уу? Амьдрах гэж ядчихсан юм уу?
Аян болох. Буцаа. Унгаа, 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 унгаа. Гол нь унгаа, гол нь унгаа, гол нь унгаа. Бич бич алхаад байна. Оо, энэ чинь юу болсон бэ шүү дээ? Оо, наа чи нисээд яваад өчлөө яг алхаж ирсэн шүү дээ. Ээ, энэ юу болсон юм? Йоо, нөө, яг алхаж ирсэн шүү дээ. Энэ юу кинди гаргаж ирээд юм бэ ч та энэ? Энэ шоу муу байна уу энэ? Шоу шиг байна. Ээ, энэ шүү. Дахиад уу чи одоо хичээч. Чи яаж болоод нэ? Яа, унцно. Яагаад таам би? Яаг энэ таасан юм уу? Аа, юу? Энэ хэрэгтэй юм аа. Аа, хэлээ гэдэг нь. Тэр сая өгөн аим их юм. Дөө юм байна. Оо ёо. Тэ цусаа нөгч. What? А го өөрхөн үлээд ицсэн. Энэ өөрхөн. А найд нь чи. Хамаагүй баян ёо. Хоёулын одоо энэ тамалчлаа. Эмратны хоёул моё. Амар гав. Э ингэж хоёул ингэж ингэж байгаа л нэг өдөр алан даа. Үу хэд зөхөт байгаа юм бэ? Энэ цусаа энэ амар дэмж. Амар бэлтгэлтэй байна. Мама ганцруу хэсгэлээс. Яа. Гар жилэл болоо тий. Гар жилэл. Намба хоёр цаг болчихлоо. Би цааварч юм унгаан да. Йоо, унсангүй штэ тэгээд. Йоо, зүгээр унчихгүй зүгээр. Тэгээ юу амар тоглолт юм бэ? А энэ хоёул үлдсэн юм байна. Хоёулаа ингэ бөөндө үлдсэн байгаа зүгээр. Оо ана гэлцараа. Наадгач яаж ч байгаа л алчмаарх юм. За ингэ инглээ юу нөө. Одоо би. Ийм шүү. Би явлаа шүү. Цухтлаа. Цухтлаа. Өөр айл руу яваад өөр юм надаа аваа. Айл майл руу яваад. Тэг би одоо ингэ тойлж тойлж гад ногооных нь өөртөх нь охрыг нэвдлээ. Би ингэ байлгач. Бис миний ихтэй. Хүчрэхгүй шүү, хүчлэхгүй болно. Яа унаа тэгээд хүчгүй дээ. Урдаа ихтэй. Яасан гэдэг юм бэ шүү. Урдаа ихтэй энэ нөгөө үнд там руу явлаа. Зүгэл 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 зүгэл. Там руу явцгаа. Зүг зүг зүг. Яа яах юм. Юу амар ухаан зарах гэдэг. Яа. Амар ухаан зарах гэдэг гэсэн чи өөрөө өнөө өгчлээ шин. Йоо би энэ даа сөө чи. Чи өөр яах гэсэн бэ? Аа бүр ингээд ингээд яа юм бүр easy гэдэг юм ээ бүр яа. Би хөдөлтнөл үлч хойлыг ингээд хамлаад байгаа байхгүй юу нэд. Илтгэж зүгээр хормоор идлээ л алаа яач. Зүгтээ ойлоо. Зүгтээ зүгтээ. Аа, за энэ яа тундгаахгүй. Ун нэг ч юм байх юм уу энэ бол? Унахгүй юм шиг. Айкис нээлээ. Чи оо хурсангүй, хурсангүй, хурсангүй. Ой, нэг нь ядч унаад хүчтэй юм байна. Тэ сүлтэй. Комена, хуркомен, хуркомен, хуркомен. Яха. Ура, ямар хөвгч вэ? Э, чи өнөө хөвсөн. Зөв, пу яа суралтаалт юм бэ?
Ганц мөнийг блок авах юм. Бат. Чи бүр. За бүлчи зүгээр тайм орчих наа. Уу, гоочин. Чамд үлдээ чичтээ. Чи нэг юм ёо. Гүй. Оо. Айла юу нь бол ийш тийш явах боломж бол байхгүй мэн үү одоо. Илтгэл шиг бууж өгье юу? Илтгэл шиг энэ юм юмаа эвдчих өгье. Юу нь илтгэл шиг юмаа эвдчих өгье. Ингээд 19 минут. Ингээ барин 30 40 минут бол. Ose bukalo. Oi, bit bit. Oo, баярлаа одоо нэгэл. Йоо, чи баярлаа. За. Тэ яген дээр талчих. Байтара, байтара. Энэ хоёр хүүхэлнэ. Өчиг гадар унаа хүчгээ зүгээр. Ээ. Надга. Заа, пүү, хоолын судаа алсан, алсан ч юмш. Блок брок. Заа, плей эгэн. Зобич. Би зөв лобид алдсан уу? Плей эгэн дэцсэн үү? Аа, лобид гэсэн биш. За, миний квест үү? Аа, 3 ор идэл гэдэг юм. Лавдаг бол. Хоёрын нь бол идэлсэн байгаа шүү дээ би чи. Аа. Спинт яа юм бол. Аа би чи өөрөө амар ал үлээгүй байгаа шүү дээ. Аа тэгээд энэ квест ч юм бол. Тавтай. Ийм үг. Одоо дасаа. Окей. Одоо нэг ор гяс очоод идэлчмээр юм дахиад. Сарын гоотта. Та та. Эндэлээ гэж тэмдэглэв. За амжилт. Хаалт байна. Золид байна. Ууш. Аа чи ийм скин талсан юм гайхлаа. Юу ёо одоо өөр хүн анаа талсан багт гэж байна шүү дээ. Хойло дараа нэгэн зэрэг нэглэх үү? Аажээ. Би шууд агаадах юм аа. Би наач би миний хитний жагсаа. Яга наваг дагаад. Яга зүхэн намайг гэж. Би чамд дагаад болцсон аа. Чи би зогсож, зүгээр зогсож байгаа шүү. За зүгээр. Наа зогсож. Оо, би онцсан. Аа, ноо би юу. Аа, мохо хэлчихсэн шүү. Энд юм. Наа гуй. Бэжи. Тэр бэж. Цугаал юм шүү. Энэ easy. Би устгач, би устгач. Бас миний квест. За, сэтгэж ийн үү гэж болч. За, энийг олж. За, easy. Easy. So easy. Хутга юм уу? Тэр нэг энэ мэдүүдээс авд юм уу? Үгүй ээ, бэж. Чи бэ тамгал. Оо, бокс чинь. За энэ удаад ингээ бокс тад үтчихээ зөө. Аа, за одоо ингээ чулуу. Яа. Ой юм шив. Пум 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 пум. Зүүн ганы, зүүн шана гэхгүй. Өчиг наач өнөдр. Ой, нүх. Яса.
одоо чи энэ бүгөө гом заяо. Яасан гинэ? Бат чи хаач чи. За. Би чам шуугаа гом заяо. За. Чи үрэтэ. За. Э шууч одоо яа дий? А шууч одоо би чам дээр суулган заяо. Тэгээд тэр хүмүүс рүү дайрна. За дүүл очиод тэрийг алаад. Оо, мана аа. Хөвтлөцөн. Хөө би унаа ухцсан. Яач ямар хурдан юм юм өвлөө ичлээш наачаа. Яач. Аа, яг нөө юу очичихлээ. Бас плей яг энэ. Аа, бас. Аа, плей яг энэ болж байна болж. Аа, үгүй үгүй, лоби лоби. Яагаад? Хойд нэгээс нэг л чи. Үгүй нэгээс А дуул яаж лоб дээр буцаад алчих ойлоод тийм уулзах. Уулзах болч энэ. За миний бичлэг хэдэн байд болж 41 мянга. Окей. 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 Чаа гана төлөөс тэгэл. А миний одоо саяны квест биелсэн заяа. За. Энэ одоо хүний армар дээр 100 мянга юм дэмжих юм ааш. А enchanted plus. Бодёг үзтээ таатай байна юм. За нэг юм. Ой чи арт лоби дээр алсан юм уу? Алсан шті. Тэ гарч ирсэн юм уу? Гарч ирсэн чи хань. Чи яаж би чи надаас орё. За арч ин олж ин олж ин. Ав. нэг гэж үлэн байт юм уу? School trip юм уу? School trip. Оо, weekly update. Update гинэ. Update. Аа, 13 цагийн дараа update гарах юм байна. Бачага. Шоу мэн яа гэсэн. Хажуудлын айл байхгүй байх шүү дээ. А тийм ээ нугас. За. Ноо наа би даа. Чи тэгээд өөрөө хөдлөхгүй юм уу? Хөдлөхгүй. Юу нь бол чи шоу болсон гэсэн үг мэн тий? Тий. Ээ чи тэгээд А вот сейчас. А. Или он уже третий перезус. Все, терпесиус. Есиус. А, куда бы? Тач. За энэ бокс. А, энэ юм. Ой, ти чамаг нисхий заяо. Чи ингээд а, энэс унаад өсөртэй. Унж унж өгдөө штэ. Тэг перезус унаа. Thanks. Та ой, одоо чи чи гол муулаа чи. Оо, баярлалаа. Чи наа чи чинь юу надад олцоход гоё юм шүү. Ингээд байж заяа чи. Гэхдээ 40 хэдэн секунд би дараа кул тавтай. Аа, бас тийм. Оо, за. Э чи наа гээш авчих. Тэр нэг юу л авчих. Юу? Аа, даймонд дээш авчих. А таймда. Оо, болоогүй. Болоогүй. Оо, чи. Хүн сам болоогүй. Оо, зүгээр. Ой, дээд нь үү.
Ой, нама ингэ пистүүлээ тавьчих. Ой, нама пистүүл. За. Аа, пистүүл тавь. Оо, пистүүл. За. Аа, за сам төгсөн чи. Оо, би 100. Оо, чи нам нисгэцэн үү? Оо, яг ойлий да гэв байжсан чи. Аа, ээ, ээ. Тийш гис гараарай. Ямар шантрагч яг гэдэг юм бэ?
Тэгээс нь онц үндэс тэгэл хараад унгаалаа. Чач ли. Ээ унш. Яагаад таам бэ чи? Яагаад таа унгацсан шүү, унгацсан шүү. Бүрээ таа, бүрээ таа. Оо чи. Арил том. Булаад нь удаа. За ингэж За одоо нисэхгүй баттай. Яг нисэнэ, яг нисэнэ. Яа! Нисэхгүй. Чи одоо наваа хит. Чи өмнө юу дээр дараа яас нисгээд байгаа юм бэ? Тэгээд аа, бойл. Интернет бас нисэх үгүй юм уу? Интернет бага юм байна. Ямар үгүй. Би ч үгүй. Чиний туршилтын тулаа болсноос өөрөө явлаа заа юу. Ганц уу юм жоох юм би өөрөө өөрийнхөө хачин даагаа олж байгаа. Чи өнөө хэд алах хэвтэй. Үсэн шүү дээ. Тэхийл нь шүү дээ. За тий. Би одоо бүр амар юм юм дээ. Яа шарны орыг эвдлчих зөө. Шар дээр бол хинч байхгүй. Бэжиза? Юу гэсэн үг? Бэжиза. Тэл тэл. Оо ёо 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 ёо. Бэжи би тэл газрын имий тасцсан уу? Эсвэл өөрхөө имий тасцсан уу? А уушлах уу гэсэн юм аа. What? За одоо цай юм дэлж өөр авах боломжтой юм юу гэдэг лээ. За аа энэ зүгээр хоёулаа юмрал та. За энэс нэг аваад нэг аваад а энэ ч бүр аим хэрэгтэй. Энийг юу тавчид энэ юм гоё үлттэй дээ. Чи хэд ч үү? Тэ хүмүүсээ бэй тусах юм чи. Аа та өөртөө гарэ. Оо би одоо энийг аа. Одоо юм уу? Оо шарын байдаг утгатай л та. Оо шарын байдаг утгатай. Утгатай тэгээд нэг хүн байгаа ч тийм. Тийм. Одоо шар. Шар бацаа хаана? Наа чи шар шар бацаа гэж битээд бол. Наа чи бүр аймар. Оо энэ бүр байна дээ яаж болох юм бэ? Юу байгаа ч тийм. Эхлээд. Яг хэлчих чадах. Яг үү нэг Найдж магадгүй ч үү. Би боцсон юм. Файл. За би гал нэгтэй болсон. Би энд гоё юм нээсэн. Одоо энэ чээс зөө basic-аар 80 юугаар 80 юмар зөө 80 юулээ өө 80 кой 80 зоосоор юу хийж болно. Гоё нөө гал мал өөрийнхөө хүчийг илүү болгож болно. Лайв стил байх юм шүү. Гал 2 морь 3 морь гэж байгаа юм. Амар баян болчих. Мэдээ яасан? Ой, надад харагдсан аа чи юу? Ханас. А тийм ч үгүй бахуй гарсан. Баяр би чим харагдлаа. Би юм бай галан өчтэй. Арэ, галаар харав. Галан юу гэдээ болсон юм бэ? На файла уул болгочих юм. Өөрөө файл. Ядаж зөвхөн
Yeah.
Амралтаар аа. Өө 8 амралтаар авд юм уу? Тэр амралтаар авд чи. Мэн бүр амралтаар байна уу? No. Манай газар л одоо ирхэн дээ. Чамаа гой өгдөж байнаа. Мон сумныхын сум нь юм уу? Унгаан да. Унгаа гэж хөсгтэй л хөссөн. Оо, зүү. Яг чиний яг нэ. Чи зүү. Та хутаа. Зүү. Үгүй. Үгүй юу? Яа, бүр ингэж хөхээрээ зүхтаал. Үхээ үхэх юм. Зүхтаад хүмүүс байт бэ тийм үү? Юу зүгээр зүхтаах шууд үздэг юм чадвар. Яа. Чи ч яа илтэн очилт. Ой. Уу аймаа цаг болсон юм уу? Оо я имрэлт энэ юу авчаа вэ? Имрэ хой багцсан юм чи. А хийх гэж хол. Тэр яах вэ? Наад чи ямар нэгэн байсан юм уу? Амар. Алах техник гэж ойлно надад байхгүй. Одоо ингэ л энэ имрэлт энэ байгаад байгаа юм асуу. За. Алын цог. Яа. Гээс. Бүгд тэгээд бүр ганц энэ газраас ч явуулахгүй шүү дээ. Авахгүй шүү дээ. Энэ яг хэлний рекорд хэвэл аа харда бас л хойлох нь үлдсэн байна энэ тий. Яах юм бэ? Хөлө багтаа нь явах юм даа. Йоо тий харда хойлын бүр ингээ гарахгүй гэдэг харда юм хийгээд шүү дээ. Райд кол руу. Ууй баярлаа. Баярлаа би зүгтаад шүү. Зүгтаад. Энэ яа юм бэ та? Муу хэрэг та. Тэгэхээр крас код пап. Пап. Хуе. Чи бүр юу мууга зүгэлсэн гэдэг юм бэ? Юу, даймд армар авахгүй дийлчлээ. Ойлгоц бутсан бутсан бацаана би очиж үзээ. Наач бутсан. Бутсан. Гэлгоё юу? Яа бутсан. Тэ намайг айлхаа илцэн байна штэ чи. Юу яриад байгаа юм бэ? Аа би өөрөө жоохон айц ш. Затаа ихэлэн. Ой энэ барахан өрөөд чи. Чам чам. Эхээ тухтлаа баяртай. Оо я. Эй зөв олчлаа. Манай бэйд устац. Аа, ашгүйтэй. Яадаж за плей хийгин. Плей хийгээ. Плей хийг. Энэ удаагийн хэмжээ энэ үгээр дуусгачих. Энэ удаагийн хэмжээ жоохон таалагдаагүй байна. За баярлалаа.